За бүгдийн амгалан гэлтгий. За одоогийн Убали Прямо өчигдөр бид нар 10 жил болвол Тэгва Бэрэнва юм гэсэн тий Тэгва Бэрэн. За Нянтогоос болвол Вамбу Номбу. Тэгээд амьд Лужин намжиржин гоно Чö Дэмбадан Сэрдо Тамавизэл Оншанламадагур Дажбэнгон пун ондожид уусуг Чачэ Думадан Дэмбээчрэгэд. За ингэж зогссон. За өнөөдөр үгээ үргэлжлүүлээд уншъя. Оноо парчин намшид сугсуу гэж. За парчин намшид гэдэг нь бол Жалцуу Дармарын ламын зохиосон намшид Нямбуужин гэлж байгаа. За намшид Нямбуужин тэргүүтэнд Сэмзанбада Ранжил даваа цүмбэр шадваадан галоо шинаа гэж. За Сэмзанба бол Думтамарава тийм ээ. Думтамарава Сэмзанба Думтамарава Аранжил гэдэг нь бол Аранжил одоо ламживанд хэлж байгаа тийм ээ. Аранжил лам цоглом Аранжилын одоо цоглом жорлом гэд явж байгаа хүнийг бол Аранжил гэж нэрлэж байгаа. За Аранжил бол гэхдээ одоо Дөдөвийн Думтаатай айж Аранжил байж болно, Жавраг Маравын Думтаатай айж Аранжил байж болно. Сэмзанба тэгээд Аранжудва Танжирвийн Думтаатай ч Аранжил бол байж болно тийм ээ. За тэгтээ аль ёсонд ярьж байгаа вэ гэдгээс жоохон ялгаа байгаа. За ер нь бол Аранжил бол альч Думтаатай бол байж эхлээд бол Аранжил цоглом гэд ороход бол альч Думтааны одоо Думтамарава тийм ээ альч одоо үзэл онолын хүлээн зөвшөөрдөг тийм хүн бол байж болно. За Сэмзанба бол Сэмзанбын Думтамарава тийм ээ. За тэгэхээр бол Жалцуу Дармарын ламын зохиосон намшид Нямбуужин тэргүүтэнд бол за Сэмзанбада Ранжил хоёр бол даваа цүмба юм а гэж тийм ээ. Үзэл онол одоо хамгийн тэр одоо даваа тартуг хоосон чанар тэр бясалгаж байгаа нь бол адилхан юм а гэж. За ингэж бол намшид Нямбуужин тэргүүтэнд номсон байна. Тэгээд энэтэй бол харшлах юм биш үү гэж. За энэ нөгөө нэг Тэгмэнла Чөжин дагмид догоо ёд мэддэг гол сэдвүүний бол тэгж яригдж байгаа шүү дээ тийм ээ. Чөжин дагзан банжаан зовуудын Чөжин дагмид гомжоон зоврж идвэ Ранжил лова мэвэчэр гэд аранлаг бол дүүлсэн тийм ээ. Тэгэхээр өөдөөс асууж шүү дээ тийм ээ. Ингээд тэгвэл одоо намшид Нямбуужин тэргүүтэн Сэмзанбада Ранжил даваа цүмба гэж айлцсантай ч харшлах юм биш үү гэхээр жом мэдээ гэж. Энэ жом мэдээ гэдэг нь бол аранлагын өгж байгаа тайлбар хариулт шүү дээ тийм ээ. Гимгүй намшид Нямбуужин тэргүүтэнд бол Сэмзанбада Аранжил даваа цүмба гэдэг чинь бол Аранжидвийн гавсууд эдэр энэ шанс гэж. Умаа Аранжидвийн Думтамаравын лугийн гавсуу тийм ээ. Лугийн гавсуу эдэр энэ гэж. Умаа Аранжидвийн одоо ёсонд бол тим юм а гэж. Тэгэхээр парчин намшид гэдэг нь бол намшид Нямбуужин тийм ээ. Намшид Нямбуужин бол гол нь Умаа Аранжидвийн ёсонд айлцсан. Тэгэхээр Умаа Аранжидвийн ёсонд бол Сэмзанба Аранжил хоёр бол даваа цүмба гэж үздэг. Даваа цүмба гэж үздэг. За парчин өөрөө бас Умаа Аранжидвийн ёсонд одоо гол нь ярьж байгаа ийм ном. Тэгээд парчин олон жил үздгийг ч хэлэх үү. Ер нь тэгээд нөгөө олон жил Сэмзанба Аранжил хоёр бол даваа цүмба гэдэг энэ юм ингээд олон жил Умаа Аранжидвийн ёсонд ингээд ярьдаг болохоор энийгээ сүүлд нь холиод өстөө нөгөө юу гэдэг лээ Думта шурва гэдэг шиг бас тэгж холих бас юм бас гарах вэ гэж. За тэгэхээр намшид Нямбуужинд айлцсан нь бол Сэмзанбада Аранжил даваа цүмба гэвэл цүмба гэдэг. Тэр нь хин юм бэ гэхээр Умаа Аранжидва юм а гэж. Харин Сэмзанба Рангела гэж. Сэмзанба Рангела гэдэг нь бол Сэмзанба өөрийнх нь аранлуглаа гэсэн санаа тийм ээ. Сэмзанба ранлуглаа бол Няраны гэдэг нь Нянто Аранжил хоёр бол ловломжийн дүйсүү гансхийн дагзан банжаан зоврдан гэж. Тэгэхээр Нянто Аранжил хоёр Сэмзанбын ёсонд бол одоо Аранжил Сэмзанба хоёр бол даваа цүмба гэж хэлэхгүй юу гэдгүү гэхээр
Сэмзэмбийн аранлагт бол Нянто Аранжил хоёр бол ловломжийн дүйсүү бол тийм ээ, ловлом гэдэг нь мэлв ламаас доошх цоглом, жорлом, тонлом, гомлом тийм ээ. Энэ одоо суралцахын одоо зам мөрийн үед бол гансхийн дагзанг банжаан 100 болгодог. Тэ төвчгтгүүний гол болгож гансхийн дагзанг бол төвчхийг бол ингэж хичээдэг. Гансхийн дагмид гомжоон 100 жид байна гэж. Тэгэхээр гансхийн дагзанг багнахын тухайтад түүний одоо эсрэг тал болсон тийм ээ. Гансхийн дагмидыг бол гол бяцлах туунаа болдог. Гансхийн дагмидыг голлон бяцлагж иж гансхийн дагзан даг ёд гэж үзэл баримтлалыг бол няцаадаг байна тийм ээ. Сэтгэлээсээ бол буцаадаг. Гансхийн дагжин банжаан зуурдан гансхийн дагмид гомжоон 100 жид ба даашин гэж. За энэ нь бол адилхан гэж. Нянто Аранжил хоёр хоёулаа Нянто ч Аранжил ч хоёулаа гансхийн дагзан бол багнахыг гол анхаардаг. Тэрхийнхэн тухайтад бол гансхийн дагмидыг бол голлон бяцлагдаг юм гэж. Даажинбийн цэ гэж. За ингээд сая бол ловлом гэжсэн тийм ловломжийн дэсүү суралцах юм. За тэгээ меловлом товлоод даажинбаа болох цагт бол гансхийн дагзан зам бамбын нянда товоо дав ээж гэж. Зөвхөн гансхийн дагзан төдийг твцсэн ийм одоо нянда тарва тийм ээ нирваныг бол олддог нь бол энэ хоёр адилхан юм гэж. За тэгвэл Нянто даажим Аранжил ламдуу жуга мэвэр талуу шина дэни сим тавгана додоо гэж. За тэгэхээр хажиг аранлагаас асууж байна шүү дээ тийм ээ. Нянто Аранжил хоёр хоёулаа гансхийн дагзанг банжаан 100 болгодог. Хоёулаа гансхийн дагмидыг гомжоон 100 болгодог юм бол Нянто даажинба болчоод дараа нь Аранжил ламаар орох гэж байхгүй юм. Хоёулаа яг адилхан нөгөө банжаа гомжаа хоёр нь яг адилхан юм чинь одоо ингээд Нянто даажинба Аранжил лам руу орно гэж байхгүй мүү гэсэн чинь тэн дээр бол өстой сим тавгана доддоо гэж. Сим тавгана гэдэг нь бүр сэтгэлийн мухраас тийм ээ сим тавгана гэх юм уу нин тавгана гэх юм тийм нин тавгана гэх юм бол бүр үнэн зүрхнээсээ тийм ээ бүр одоо зүрхний мухраасаа бол додоо гэж тийм ээ үнэн зүрхнээсээ Нянто даажинба Аранжил ламд орно гэдэг бол байхгүй гэдэг бол илэрхийлж байна тийм ээ. За тэгэл хонаарэ гэж. За өөдөөс нь Аранжил пагвэс чойжин дагмид доогууртаал. За хажиг өөдөөс тагслаж байна тийм ээ. Аранлагд асуулт асууж. Аранжил пагвавэр чойжин дагмид доогууртаал. Чойжин дагмид догвын тэгмэн пагва ёвэч. Тэр тал тэгмэнжийн дэнүтла чойжин дагмид дэмби чирдэ сэрдва повын доолоод гэж. За энэ тухай бид нар энэ хэсгийг бол бид нар парчин таажид уншиж явах үед парчин тааждын нөгөө хорлоо сүмжийн нам шиг тийм ээ Сэмзэмбийн ёсны хорлоо сүмжийн нам шиг уншиж байхад бол энэ хэсгийг бид нар нэг халтхан уншаад өнгөрч ирснийг одоо санаж байгаа нэг дахин одоо гарч ийн гэсэн үг шүү дээ тийм ээ. За тэгэхээр бол Аранжил пагвэ чойжин дагмид доогууртал чойжин дагмид догвын тэгмэн пагва ёвэчэр. Дэртэл тэгмэнжийн дэнэлэ чойжин дагмид дэмбичэрдэ сэрдва повын доолоодын донжи тэцэнжийн доонд бас үзүүлсэн дүмжид гадайн буула замбын доонд ч бас үзүүлсэн гэж. За энэ бол бүгдөө баг хөлөгний одоо судар гэж тийм ээ Нянто дэва ранла давгын доо сүм гэж барчин таажууд дээр гарч ирсэн тийм ээ Нянто дэва. Тэгэхээр Жоврон Марава дэвийн одоо өөрийнх нь одоо ёсны судар гэж алдарсан доо сүмд бол чойжин дагмид үзүүлсэн гэдэг ингээд дагсал хайж ирсэн тийм ээ. За энэ гурван доонд бол одоо энэ гурав бол тэгмэнгийн доо. Тэгээ энд бол чойжин дагмид үзүүлсэн байна гэж. Даг сумга дэр таал доо дамбуулаа гэж. За сэрдва повын доо гэдэг нь нэгдүгээр доо.
донгийн дэцэнжин доо гэдэг нь хоёрдугаарх нь. Дүмжид гадын буулаа замбын доо гэдэг нь энэ бол дандаа бурхан багшийн альцсан өөрийнх нь альцсан судрууд шүү дээ тийм ээ. За энэ тэгээд доо дамбуу гэдэг нь бол сэрдва повинд. Миний гандан ган гэсүү чойном гандан ган жод баа гэж. За юун дээр бол парчин таажид дээр бол зөвхөн энэ хоёр үг нь л гарч ирсэн санагдаж байна те. Тий. Энэ хоёр үг нь л гарч ирсэн баг. Тэгвэл одоо энэ лүн нь бол энд бүтнээрээ гарагдаж байна те. Миний гандан ган гэсүү чойном гандан ган жод ба дела дэни ёд маин дэни чойном жин чойни доо гэж. За шивад нь невалай гэдэг нь доо нева буюу донжин дэцэнжин доо гэдэгт нь бол жигдэн дагна гүнзүв ганжи ёд дээгүн түви шалжи мишэдэ сигдан санла шиба мэзэдвис дэни шалжи мишэ гангизэн гэж. За жигдэнла гүнзүва гэснийг бол дээгүн түви шалжи мишэдэ гэдэг нь бол бурхан багш бол тэрийг бол номноогүй гэсэн санаа тийм ээ. За тэгээд сигдэн санла шиба мэзэдвис гэдэг нь бол сигва гэдэг нь бол чидун тонва чирэл дундуу дуа тонва гэсэн санаа. Санла гэдэг нь дэ тойва тийм ээ. Тэгэхээр бурхан багшийг одоо тэр бол номноогүй түүнийг бол тонва тойва алин ч бол зохиогоогүй гэж. Дэний шалжи мишэ гангизэн тэр номноогүй тэрийг бол хэн яах вүлээ гэсэн ч тийм ээ. Хэн баримтлах вүлээ гэсэн шиг ийм санаатай. За яг ингээд товчхон ингээд нөгөө үзүүлж байгаа шүү дээ энэ чинь. Дооныхон хэсгээс. За сүмбала гэдэг нь бол энэ дүмжид гаден буулаа замбын доонд бол юу гэж үзүүлсэн юм бэ гэхээр дэна гэлүн дүмжидний сала дэнжин самдан мэжөдө чүдэн мэдан лундан намхаадан намши жиа мэдви жимчидан дүши мэмин жимчидан жигдэн дийдэн пааралдан нямаданы даваадан тондан тойдан жаврыг чадваадан намбар шэдан недва залваадан ижи жесу дагдан жесу жад дэдэг лаадан самдан мэжөдөө шээсумба намжээс гэж. За энэ дээр өгүүлсэн 3 судрын энэ одоо иш татсан лүн тэргүүтнэр бол чойжин дагмид дэмбичроо гэж. Тийм ээ. Тэгэхээр энүүгээрээ юу олон санааг илэрхийлэх вэ? Энэ 3 доочин бол тэгмингийн доо. Тэгээ энэ 3-нд бол саяны одоо жишээний иш татсан энэ үгнүүдээр бол чойжин дагмидыг үзүүлсэн байна. Тэгэхээр тэгминла чойжин дагмид дэмба үзүүлэх бол байна. Үзүүлсэн юм чинь тэгмэн гансаг бол чойжин дагмид одоо доглох буюу онж таньж мэдэх бол байна гэдэг энийг нотлох гээд байна шүү дээ тийм ээ. Шээсумба намжин чойжин дагмид дэмбичроо лүн дэ сүмжис. За саяны дээр өгүүлсэн энэ 3 лүнгээр сүгзэн догби шинши ам сүг шивин да жүгвин жүгшир арангийн цанижис мадуур дэмбэчр гэж юм тийм ээ. За сүгзэн догби шинши сүгзэн догби шинши гэх юм уу? Сүгзэн догби жүгвин ши ам сүг шивин да жүгвин жүгшир арангийн цанижис мадуур дэмбэчр гэж. За дамбуу дэнцэллаа гэж. За эхнийх нь бол амархан. За сүгзэн догби шинши юм байна. За чима дэртал доо барвэс доо барва гэдэг нь за энд ингээд тэмдэглээд бид нар урд нь өмнө нэг уншижсэн шүү дээ тийм ээ. За доо барваад бол саяны 3 одоо лүн үзүүлсний дамбуун дэнцүүллаа гэдэг чинь эхний нөгөө сэрдва повын доонд үзүүлсэн лүнгийн утга бол амархан байна гэсэн санааг хэлж штэ тий. Доо дамбуула миний гандан ган гэсүү чойном гандан ганжудод дела дини ёд маян дини чойн намжин чойн доо гэж үзүүлсэн. Энэний утга бол амархан байна гэж. За хоёр дахьт нь жигдэн дагна гүнзүү ганжи ёдыг нь түви шалжи мишэдэс сигдэн санла шиба мэзэдви дэни шалжи мишэ гангизэн гэдгийг бол одоо тайлбарлах чинь. Доо барваад бол сүгзэн догви шиншир арангийн цанижис дүүр зэмбэн лоо гүнзүбээр суа дарду түви шалжи мишэ бадэн гэж. За хоёрдугаар тэр дооны донжин дэцэнжин дооны утга бол ийм утга гэж юм тийм ээ. Сүгзэн догви шиншир гэх юм уу сүгзэн догвын жүгшир арангийн цанижис дүүр зэмбэн лоо гүнзүбээр суа дарду гэдэг нь тэр лоо гүнзвийн одоо
барьж байгаа шигийг болвол бурхан багш болвол үзүүлээгүй, номноогүй гэсэн санаа. Доод хам эс за тэгэхээр ло гүнзүү сүг сүгзүүн дагуу шиншээр анги цанижис дүүр зэмбийн ло гүнзүү гэж байна те. Дүүр зэмбийн ло болвол гүнзүүийн ло юм аа гэж. Ло гүнзүү. За тэр болвол байгаа гэж тэр энэ ло гүнзүүийн баримталж байгаа тийм ээ сүг сүгзүүн дагуу шиншэр арингийн цанижис дүүа гэж бурхан багш номноогүй гэж. Тэгэхээр товчхондоо юу гэж хэлэх гээд байна гэхээр сүг сүгзүүн дагуу шиншэр арингийн цанижис мадуа юм аа гэж хэлдэг. Мадуа юм аа. Тэгэхээр сүг сүгзүүн дагуу шиншэр арангийн цанижис мадуа чинь чөжийн дагмид шүү дээ. Тэгэхээр саяны доонд бол одоо чөжийн дагмид үзүүлсэн байна. Тэгээ энэ доо ч өөрөө тэгмингийн доо шүү дээ гэж ингэж батлах гэдэг шүү дээ тийм ээ. Ингээд өмнө ярьсантайгаа холбогдуулаад ингээд жоохон ингээд холбож ойлгох юм бол тийм ээ. За доод хамаа гэдэг нь нөгөө дүмжид гаден булаа замбын доо гэдэг. Дүмжид гаден булаа замбын доо нь бол юу үзүүлж байгаа гэхээр сааласууга сраваласуугийн минжугийн жүгшэр арангийн цанижис дүүр зэмбийн ло гүнзуба нговоло дондогын дондогсу сүмбичээр шанаа гэж. За ийм чирэг чанга одоо ийм хатуу ийм зүйлийг бол шороо гэдэг юм уу, шороо махбод гэдэг юм уу, ийм маягаар нэрлэх тийм ээ, минжугийн жүгшэр тэр нэр томьёо зүүх ийм үндэс суурь болж арангийн цанижис буюу өөрийн бэлэг чанараараа бүтсэн гэж баримталж байгаа ло гүнзүү тийм ээ. Одоо энэ ангуух одоо ийм оюун ухаан. Энэ бол овула дондогын дондогсуу сүмбэчэр гэж. За тэгэхээр бол энэ гадна талын юмсыг бол эндүүрч барьсан ийм оюун ухаан юм аа гэж. Ингэж айлтсан байна гэж товчхондоо тийм ээ. Одоо зүгээр одоо ингээнээр харуугаар хэлэх юм бол тийм ээ. Сүмбэчэр шана она шижа чөөжин доцун сүмбүү дийн чидүжэвийн дүлжа нянтожирэгж явартаал. За хажиг бол тэгэхээр тэгмэлда чөжин дэгмэд Дембайод энэ гурван судрын одоо үгнүүд бол ингээд үзүүлсэн байна гэж. Тэгэхээр өөдөөс нь асууж байна. За тэгвэл доцун сүмбүү дийн чидүжэвийн дүлжа нянтожирэгж явартаал. Тийм ээ. Энэ гурван судрыг чинь одоо яг тухайлан одоо зарилгалсан тэр нянтой ламд орсон ийм нянтой байгаа мó гэж. Нянтожирэгж явартаал. Доо сүмбүүдээ тэгминжин доо юм бээч. За өөрөө бол тэрийг хүлэншөрч байгаа шүү дээ. Хажиг бол энэ гуравчин бол тэгмингийн доо юм аа гэдэг тийм ээ. Мадуна сон гэдэг нь энэ даа маду гэх юм бол хариулт нь юу гэсэн утга болчих вэ гэхээр саяны дээр өгүүлсэн гурван судар тэгмингийн доо биш гэсэн утга болчих. За тийм бол угаасаа яриа байхгүй тийм ээ. Мадуна сон гэдэг нь тэр. Дэртэл дээ сүмжис чөжин дагмид дэна тэгминжин дэнэтла чөжин дагмид юм би чавэчэр. Дагха. За тэг өөрөө даг тэгминжин дэнэтла чөжин дагмид юм ба байгаа гэсэн өөрийнх нь завид дамжаа штэ тийм ээ. Дагха. Дэна дуцун сүмбүүдээ ранги чидүжэви дүлжа нянтойжи рэгжинло зовор сүмбэр таллоо гэж. Дуцун сүмбүүдээ ранги чидүжэви дүлжа нянтой рэгжинло голлон одоо зарилгалсан юм уу гэж. Дэна чөжин дагмид догвын нянтой явар таллоо гэж. Чөжин дагмид догвын нянтой явар таллоо гэж. Гэхдээ энэ чөжин дагмид догвын нянтой бол байж болно шүү дээ. Бүр огт байж болохгүй биш шүү дээ. Гэхдээ энэ өмнөх нь холбож ойлгох юм. Доцун сүмбөө дээр анги чидүжэвийн дүлжээ нянтойжи рэгжинла зовор сүмба юмбар тал гэж. Зовор голлон анханасаа одоо бүр те яг тэр судрыг нянтойгийн рэгжинд бол голлон чидүжэвийн дүлжээ нянтойнор суугаад тэгээ бурхан багш тэдэнд бүр голлон одоо зориулж чөжин дагмид үзүүлсэн тийм судар юм уу гэвэл энэ ч өөр асуудал тийм ээ. За тэгээ Симзомби яасан. За нянтой эргэжин яаж одоо чөжин дагмид тоглосон байх боломжтой юм бэ гэдгийг одоо харъя тийм ээ. За хоноор чөжин дагмид догвын нянтой рингэ мэд жанс гэж. За чөжин дагмид тоглосон нянтой рингэ бол байхгүй гэж. Нянтой рингэ гэдгээ бол мэдж байгаа тийм ээ. Анханасаа анхлан болвол шууд нянтой ламаар орсон. Одоо альч зам мөрд ороогүй одоо над чиг тийм ээ. Баг үлгэний замаарч ороогүй, их үлгэний замаарч ороогүй байжгаад тэгээд хизээ нэгэн цагт одоо ингээд ламла шүглэлаа тий замд орохдоо бол анханасаа баг үлгэний замаар нянтой ламаар орсон ганцгийг бол нянтой рингэ гэж байгаа тийм ээ. Нянтой рингэ. Одоо орсон байх албагүй шүү дээ. Хизээ нэгэн цагт бол орохдоо анханасаа
Нянтор ламаар орох юм уу, орсон юм уу тийм гансыг нянтор ингээ гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Нянтор ингээ. Тэгэхээр чойжийн дагмид доголсон анханасаа баг хөлгөний нянтор зам өрөөр орсон тийм гансыг бол байхгүй боловч дээд догвин гэдэг нь чойжийн дагмид догвин тэгмэнжийн гансыг бол ёдоо гэж. За тэгэхээр чойжийн дагмид доголсон тэгмэн гансыг бол ер нь бол байж болно. Анханасаа нянтор ламаар ороод чойжийн дагмид доголсон тийм бол байхгүй гэж. За дээд догвин буюу чойжийн дагмид догвин тэгмэнжийн гансыг ёддээ дээд догвин жансан цоглон ба тэгмэн ламдуу шуга явж. За энэ багхгүй тийм. Эхлээд их хөлгөний замаар ороод тэгээд одоо бодисатын сэтгэл төрүүлээд тэгээд одоо жанчуусанба цоглонба болно тийм ээ. Жанчуусанба цоглонба болоод тэгээд их хөлгөний ном үзээд тийм ээ. Их хөлгөний номыг үзээд чойжийн дагмидыг бол таньж мэдтсэн. За тэгжээтэл яхаа нь бодисатын сэтгэл нь доройтоод баг хөлгөний одоо доод одоо баг хөлгөний зам мөрд бол орох бол байдаг. Их хөлгөний замаас доошоо одоо унж байгаа юм ихтэй тийм унаад тэгээд баг хөлгөний замд орж байгаа. Тэр нь яагаад унж байгаа юм бэ гэхээр хамаг амтны тусыг одоо бодож чадхаа болоод тэр сэтгэл нь шантраад тэр талаасаа л одоо юу гэдгийг их хөлгөнөө байж баг хөлгөний зам мөрд унж байгаа орж байгаа. Түүнээс биш нөгөө чойжийн дагмид доголсон хоосон чанарыг мэдсэн бэлгүүн нь бол доройтоогүй шүү дээ тийм ээ. Арга бэлгийн талаас аргын тал нь доройтоод баг хөлгөн унж байгаа. Бэлгүүний тал нь бол огтхосоо ч доройтоогүй. Тэгээд тэр өмнө нь онж таньж мэдсэн юм бол одоо тэр алга болохгүй шүү дээ. Байж л байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр дээд догвон гэдэг нь чойжийн дагмид догвын жансан цоглон ба тэгмэн ламдуу шуга явж гэж. За тэгээд жансан цоглон бад бол ялгаа байгаа тийм. Жансан цоглон дотор бол 3 хэсэгтэй. Жансан цоглон, чүмүү, бэрэн, чимбүү гэдэг баг дунд их гээд 3 үе шаттай байгаа. Жансан цоглон өөрөө. Ер нь цоглон бүгд баг хөлгөний цогломч, нянтаа цогломч гэсэн дотроо 3 хэсэгтэй. Аранжил цогломч 3 хэсэгтэй. Их хөлгөний цоглон буюу одоо тэгчин цоглон буюу жансан цогломч гэсэн дотроо 3 хэсэгтэй байдаг. За жансан цогломын болвол цоглом чүмүү буюу хамгийн нэгдүгээр үе тийм нэгдүгээр үе гэх юм уу цоглом чүмүү гэдэг тийм баг одоо тэр цоглом гэж нэрлэж байгаа. Энэ үе дээрээс бол бодийн сэтгэл нь хамаг амьтны тусын тулд бурхны хутгийг олъё гэсэн боддог. Энэ сэтгэл нь бол шантрах ийм тохиолдол бол гарч болдог. Яагаад гэвэл жансан цоглом чүмэн одоо үед бол тэр нэгдүгээр үе шатанд бол бодисатын сэтгэл нь тийм хүчтэй бат одоо байж чаддгүй. Хэдийгээр хамаг амьтны гэж бодсон тийм сэтгэл төрөөд бодисодоо болцсон ч гэсэн тэр нь бол тийм одоо их тийм хүчтэй хатуу байж чаддгүй. Бас зарим тохиолдолд бол шантрах бол бас байж болдог ийм сэтгэл. Тэгэхээр одоо энэ дээд догвын жансан цоглон ба тэгмэн ламдуу шуга ёд гэж байгаа ч юм бол жансан цоглон чүмэн хувьд л ярьж байгаа яриа. Тэгээд цоглон бэрэн лөө орчих юм бол ер нь доошоо унах нь бол байхгүй. Тийм одоо сэтгэлээ одоо бодисатын сэтгэлээ бол алдах, шантрах тийм бол юу гарахгүй тэр сэтгэл нь бол улам илүү хүчтэй хатуу болоод амтны төлөө гэсэн сэтгэл нь бол тийм амар шантрахгүй ийм бат бөх болж эхэлж байгаа. За тэгээд энэ бодисатын сэтгэлийн тухай бол бид нар энэ дангийн үзэж дуусаад бол үзэн шүү дээ тий. Сэмжид бааны шамданчир яндаг зүгэж жимчүүдод дэдэн дэний доошонд дүүдэн жиг гонож тэгээд дэн са сэр даваамэ дэр чин жунацоо гэд 22 одоо бодисатын сэтгэлийн дотор нь 22 хэсгээр үзэж байгаа тий. Намбаны шу заны соо гэд. За тэгээд тэр са даван сэмжид сэр даван сэмжид гэд газар адил одоо бодисатын сэтгэл алт адил бодисатын сэтгэл гэд олон ялгалууд байгаа. За тэгэхээр одоо зүгээр яг энэ хэсгээр зүгээр бас таниулж хэлэхэд бол тийм шүү. За жансан цоглон ба тэгмэл ламдуу шуга яд. За тэгэхээр жансан цоглон руу ихэж орчоод тэгээ их хөлгөний ном үзээд хоосон чанарыг таньж мэдчихэд тийм ээ Сэмзэмбийн ёсонд ярьж байгаа шүү. Тэгээ хоосон чанар Сэмзэмбийн ёсны одоо тэр яаж хоосон чанарыг таньж мэдчихэд тэгжээтэл бол бодисатын сэтгэлээ одоо алдаад тэр нь доройтоод тэгээ тэгмэл ламдуу шуга бол байдгаа. Дэртэл дэ ёдвор овонит мравис додвагаан шиг дээлүла дээлүг дээлаян давичэр шина метеордод дүвжид нам чаши чэзам ин чананда нан галвичэрдэ. За тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр
За ийм тохиолдол байдгаа гэдгийг бол овооны медвар марава тийм ээ. Одоо танжирва аранжидва танжирва бол ингээ хүлэн зөвшөөрдгөө. Ийм тохиолдол гэдэг нь бол бодисодоо байж байгаад баг үлгний одоо зам мөрд орох бол байдаг тийм ээ. Тэгээд эхлээд хоосон чанар доголцсон ийм гансыг бол ингээ бодисодын сэтгэлээ алдаад тэгмэл ламд орох бол байдгаа гэдгийг бол овооны медвар марава бол хүлэн зөвшөөрдгөө. Дээл үг дэлаян давичэр гэдэг нь энэ Симзамби ёсонд ч гэсэн адилхан гэж. Энэ тал дээр бол санал нэгтэй байдаг. Симзамба овооны медвар марава бол адилхан байдгаа. Гэх юм бол мэтэ вартаас дөвжид нам. За таны хэлсэн энэ баталгаа нотлогооч юм бол яг хөө шинжлэх зүйл байгаа боловч тийм ээ шинжлэх зүйл байгаа боловч энэ одоо маягаараа та өөрөө ингэж хүлээн зөвшөөрч ингэж дамжаа тавьж хүлээн зөвшөөрөх юм бол таны өмнөх дамжаатаа чинь галлаад чараанла нан галвичэрдэ гэж. Нан галвичэр. Яагаад нан галваа таны ярьсан чинь хоорондоо ингэж зөрчилдөөд байна тий. Нэг нэгнийгээ үгүйсгсэн ийм эсрэг тесрэг яриа болоод байна гэж. Тэгэхээр өөрөө бол юу гэсэн бэлээ? Яагаад нан галваа юм бэ гэхээр хажиг бол завь дамжаа нь юу вэ? Тэгмэнла чойжин дагмид дэмба ёд гэсэн шүү дээ тий. Тэгмэнла чойжин дагмид дэмба ёд гэсэн. Баг хөлгөний одоо баг хөлгөөнийхэнд бол чойжин дагмид үзүүлсэн. Тийм судар байгаа. Тэгээд юу лээ? Аранжил пагва чойжин дагмид догод ёдоо энэ төр гэд гол дамжаа нөгөө шүү дээ. Тэгтэл өөрийнх нь ярьж байгаа тохиолдол болохоор эхлээд бодисодын замаар орж, их хөлгөний замаар ороод хоосон чанараа онцоод тэгээ баг хөлгөний одоо зам мөрлөө унж байгаа шүү дээ. Тэр эн чинь анх доголж байгаа нь чойжин дагмид анх хаан доголж байгаа нөхөр тэгчин ламд ороод тэгчингийн доо үзээ тий хөлгөний судрыг үзээд чойжин дагмид доголж ус анхнаасаа баг хөлгөний замаар өгдөг доголсон хойноо одоо 5 жинчаа жанчвжсэн нямлаад ингээд дороотоод доошоо унж байгаа болохоос биш. Тэгээд одоо нямтой болчоод тэгээ яг хуу чойжин дагмид догын нямтой гэж хэлнэ л дээ. Нямтой мөн чойжин дагмид доголсон. Тэгтээ тэр чойжин дагмидын чинь дээр одоо жанчвжсэн байхтаа доголчоод доошоо унж орж ирсэн болохоос биш. Тэгмэнгийн одоо баг хөлгөний судрыг үзээд тэгсэн юм биш шүү дээ. Тэгэхээр өөрөө ингэж ярьж байгаа чинь таны яриа чинь хоорондоо галваа байна гэж тийм ээ харшилж байна хоорондоо гэж. Галвичэрдэ доцсон сүмбүү дийн чидүжэвэн дүлжир жүрийн ярангийн рэгжин ёна чойжин дагмидогын яран рингежин гансаг ёго гэж. За тийм ээ. Саяны дээр өгүүлсэн Сэрдва повын доо, Донги Дичинжийн доо, Дүмжид Гаден була замбын доо энэ гурваас ингээд иш татаад үзүүлсэн энэ дооны чинь чидүжэвийн дүлжаа болсон нянтожи рэгжин байх юм бол чойжин дагмид догын яран рингежин гансаг бол ёвын чав шүү дээ тийм ээ ёвын чав. Ё говичэрдэ доо сүмбүүдэ чойжин дагмид данжаан зоврж яна дэмбээч таны хар бол. Тэгэхээр нянтожи рингежин яран тийм ээ нянтой аранжил дамбуу нэтнэ нянтожин лам аранжилжин ламна шүвийн одоо гансаг яг нь чойжин дагмид дугаа ё говээч гэж хэлэх гээд байна тийм ээ. Доо сүмбүүдэ чойжин дагмид данжаан зоврж яна дэ бич хоноор оноо доцсон сүмбүүдэ тэгчинжин доо ямбартаал доолоо тэгвэ чичүнгийн дооны сүн яваагаан шиг дэ нам тэгминжин доо маян бээч гэж. За саяны дээр өгүүлсэн Сэрдва повын доо донги дичинжин жоо дүмжид гаден була замбын доо энэ гурван доо ч бол их хөлгөний судар юм уу гэж. За ер нь бол судрыг дотор нь их баг хөлгөний судар гэж хоёр ангилдаг. Саяны гурав бол багийнх нь одоо судар биш учраас ихийнх нь болох гэдэг байна гэж. Дака дэна дээсүн нянто дэвала дагшин дүүийн доо маян бар тал гэж тэ. За энэ гурван судар чинь нянто дэва буюу баг хөлгөний одоо жаврын маравад дэвийн ёсны одоо өөрийнх нь одоо үзэл онолын дагуух судар гэж алтарсан. Тэгээд одоо тэд нэр одоо энэ номонд суралцаж бүтээдэг одоо бүтээж бясалгадаг ийм судар нь биш болох юм гим гарах гэдэг байна гэж тийм ээ. За тэгээ энэ тухай бол бид нар парчин таажид дээр бол ярьсан шүү дээ юу лээ юу гэж гарч илаа нянто дэва ранладагын доо сүмжис чойжин дагмид дэмбээчэр гэж гарч ирсэн тий нянто дэва ранладагын нянто дэва ранладаг жург маравад дөдөв өөрт нь одоо алдарсан өөрийнх нь одоо гэж хүлэн зөвшөөрдөг нийтээр хүлэн зөвшөөрдөг ингэж алдарсан доо сүм гэж гарч ирсэн шүү дээ тийм ээ. За тийм тэгэхээр дээсүн нянто дэвала дагшин дүүийн доо маян бүр талуу ян хонаарэ
Сэрдваповын доо, Донжид Эцэнжийн доо, Лүмпрэн цэгсүм тийм ээ. За саяны энэ лүнгийн одоо хэсэг 3 дооноос бол нэг хэсэг гаргаад иш татлаа шүү дээ тийм. Энэ 3 одоо хэсэг бол тэгчинжийн доо юм аа гэж. Доо имбартаал гэж. Доо имбартал Додвичер шана Танжур Чимаанила мачвд гонгийн доцсон сүмбүүдээ за дээр өгүүлсэн 3 судар бол сүгсүг сүгсүг догуй шинүүл имбийн ча Дон дамбар Мадуур Нянтой дэва хайлан бэс гэж. За сүгсүг догуй шинүүл тийм ээ. Сүг тэргүүтэн бол догуй шинүүл имбийн ча Дон дамбар Мадуур Нянтой дэва хайлан бэс Дэдэгла дүүийн дор сүнжи Тэгминжин доо имбийн чана Дэдэгла дүүр чадва ма имбичэрдэн доо дэ Тэгминжин доо юм бала дийн нанцэнжин тэгчинжин доцыг ядвала галва мэвичэр мадув насон доо сүмбүүдэ тэгчинжин доо юм бартал дэ нам тэгчин бала дүүийн доо юм бичэр хорсон гэж. За энэ тухай бол өмнө зөндөө ярьсан тийм ээ. Яг энэ хэсгийг бол бид нар өмнө уншаад өнгөрсөн шүү дээ тийм ээ. Энэ барчин тааждын үед. За янна жир дони домбын Тэгминжин доо ёж анс гэж. За ер нь бол хосон чанарыг үзүүлсэн баг хөлөгний судар байдаг боловч ранги чид үжэвийн дүлжаала донид данжаан зоврж яна домбын Тэгминжин доо мэдж хайлбарж аваа гэж. За эсвэл одоо юу гэж ер нь бол донид домбын Тэгминжин доо байгаа боловч ранги чид үжэвийн дүлжаала донид данжаан зоврж яна домбын Тэгминжин доо байхгүй гэж. Гэж хайлаг нь болох юм болов уу гэж. Тэгээд Шэрүүн Нямбын доо ч гэсэн бол Шэрүүн Нямбын доонд бол бас баг хөлөгний гансгууд бол байж исэн олон Шэрүүн Нямбууд дээр байгаа шүү дээ тийм ээ. Юу гэдэг вэ? Жумдаанда жагат пүмбэрила гэлэнгийн гиндэн чумбод жанчуу симби гиндэн чумбод тавж өгдөө шүгдээ гэдэг тийм. Тэр гэлэнгийн гиндэн чумбуу гэдэг чинь бол нянтой аранжлууд хэлж байгаа тийм ээ. Бурхан багшиг Шэрүүн Нямбоо номж жогод жагат пүмбэрид тийм ээ. Жагат пүмбэр тас цогцолсон ууланд бол Шэрүүн Нямбоо ширчэндөө айлдж байгаа. Нэгэсэндөө хорлоо барваа цани мэвийн чонхор айлдж явах үед бол тэнд шамнар дунд бол нянтой аранжлууд байсан нь бол тэр одоо өмнөх үгэн дээр нь харагдаж штэ тийм ээ. Жагат пүмбэрэл гэлэнгийн гиндэн чумбуу гэдэг чинь нянтой аранжлууд. Жанчуулсан би гиндэн чумбуу гэдэг нь тэгчин ансгууд. Жанчуулсан ба тэгчин ламла шүгвийн одоо жанчуулсан ба нар тийм үү. Тэгчин ба нар ингээ хоёулаа тийм тавж өгдөө шүгдээ гэд тэгээд хон багш ингээ цааш нь яаж байгаа шүү дээ айлдж байгаа шүү дээ тийм ээ. Одоо Жинжил авын гоноо пагважарас гэдэг шари бүнийж одоо ингээд альцтэдлээд тэр хоёр нь хоорондоо харилцсан яриа маягаар Шэрүүн Нямбууг айлдуулж байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр гэлэнгийн тэгэхээр энд бол тэр хоосон чанарыг сонсч исэн хоосон чанарыг айлдахад бол сонсч исэн Тэгмингийн гансагч байж болдог. Тэгмингийн доонд хоосон чанар үзүүлэгч байдаг. Тийм ээ. Гэхдээ түүнд яг тухайлан айлдж байгаа шавнар нь тийм ээ. Ранги чид үжэвийн дүлжаала донид дэнжаан зоврж яана гэж. Донид дэнжаан зоврж яана домби Тэгминжийн доо болвол байхгүй гэж хэлгээд. Донид донид данжаан зоврж яана домби Тэгминжийн доо бол байхгүй. Хоосон чанарыг голлон үзүүлж байгаа баг хөлөгний судар бол байхгүй. Дотор нь бол хоосон чанарыг үзүүлсэн юм хэсэг бол гарч байгаа ийм баг хөлөгний одоо судар бол байж болно. Тийм ээ. Тэрийг сонсож байгаа шавнарч бас байж болно. Баг хөлөгний шавнар. Голлож үзүүлж байгаа тэр зааж байгаа судрын одоо айлдж байгаа зарилгэлсэн судрын бол гол утга үзүүлэх гээд байгаа зүйл нь хоосон чанар байдаг. Тэгээд тэрний шавнар нь бол Тэгмингийн одоо чид үжэвийн дүлжаан Тэгмин ба юм ба ийм Тэгмингийн доо гэж бол байхгүй гэж. За ингэж бол бас одоо барьсан ч болох юм гэж тийм ээ. Ингэж хайлбарж аваа. Хажиг гондо домбе доцсон сүмбүүдэ тэгва түмүмийн доо имбийн гоно лэндэва мэтэдэ гэж. За тэгсэн нөгөө хажиг юу гэж байна? За дээр өгүүлсэн 3 судар болвол тийм ээ нөгөө саяны 3 чи юу вэ? Сэрдваповын доо, Донжид Эцэнжийн доо, Дүмжид Гаден Була замбын доо. Энэ 3 болвол тэгва түмүү гинэ. Тийм ээ нийтийн одоо хөлөгний ийм судар юм а тийм их баг одоо баг хөлөгний их хөлөгнийх гэхгүй хоёуланд нь тэгш айлтсан
нийтийн. Тэгвэл төмөн доо юм би гоонаа. Тэр үднээс нь одоо хариулт тавья гэх юм бол бас болохгүй гэж. Энэ 3 судраа тэгвэл төмөн доо гэчээ. Баг хөлгийн судраг гэхгүйгээр ингэж одоо хариулт тавьвал болох уу гэсэн чинь. Мэтэдэ дээс сүмжин чидүжэвэн дүлжа тэгвэл чичүнгүй иргэжин яга шагдүмэ гэж. За тэгэхээр аюу гэж энэ 3 судрын яг тухайлан айлтсан чидүжэвэн дүлжа болсон тэгвэл чичүнгүй иргэжин гэж байхгүй шүү дээ гэж. Их баг хөлгөний ийм иргэжин ийм шав болов байхгүй гэж. За тэгэхээр эндээс бас нэг доороос нь ингээд хөөгөө дээш нь харах юм бол тухайн айлтсан судар их хөлгөнийх үү баг хөлгөнийх үү гэдгийг нь юугаар мэдж болох уу гэхээр ямар шавнарт зориулж айлтсан бэ гэдгээр нь харах нь байна шүү дээ, тийм ээ. Ямар зөв. Одоо баг хөлгөний шавнарт одоо тухайлж айлтсан судар бол тэр баг хөлгөний судар гэж үздэг. Их хөлгөний судар гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Тэр бол тухайлан айлтсан шавнар нь бол их хөлгөний шавнар байвал тэр судар нь их хөлгөний одоо тэгчин бие доо гэдэг байна, тийм ээ. Гэдгийг нь бол харагдаж шүү дээ, тийм ээ. За дээс сүмжин чидүжэвэн дэж тэгвэл чичүнгийн иргэжин ягаан шагдүмэ гэж. Люмпрэн цэгжин дэнда мэвэчэрдэ чиран намжис амаанины тэгвэл сосово шэ согло бүрүү намбадан хайлан нангал юм бээч гэж. За тэгвэл сосоо. За энэ нөгөө юунд гарч байгаа үг шүү дээ, тийм ээ. Додоо гондолд дэний тэгвэл сосоо янлаа гэдэг, тийм ээ. Тэгвэл сосоо. Шэ согло бүрүү намбадан хайлан нангал юм бээч. Наадын нам жогцол гайвын риксу нангвэс лододон дамба намжиж шивдүж үжээ гэж. За энэ бол ингээд хэцүү хэсэг учраас бол сайн судалж шинжилээрэй гэж, тийм ээ. За энийг бол бас өнөөдөр энэ хүртэл бол уншсан. За ян хажиг дөдөөбис сүг сүгзэн доггүй шиншир арангийн цанижис дүүр хай мэлэндэ гэж. Дөдөөвийн дүмтаа мараа бол сүг сүгзэн доггүй шиншир гэх юм уу? Эсвэл сүг сүгзэн доггүй жүгшир арангийн цанижис дүүа гэж бол үлэн зөвшөөрдөг гэж та. Хай мэлэндэ дөдөөвисдэ дэр дон дамбар дүүа хай мэлэн бичирдэ гэж. Хай мэлэн бичирдэ сүг сүгзэн доггүй шинюлдүү дон дамбар дүүр хай мэлэн бичир шана дэр мачаа гэж. Дэр мачавдэ сүг сүгзэн доггүй шиншир арангийн цанижис мадууийн догчugжис дүүийн хайлан нянтаа дэвала ёвичирдэ гэж. Сүг сүгзэн доггүй шиншир арангийн цанижис мадууийн догчugжис дүүийн гэж, тийм ээ. Зүгээр л арангийн цанижис мадууийн догчуг гэхэр чин арангийн цанижис дууал гэсэн үг үстэй. Зүгээр тэгээд хэлчихээр яага болдго юм бол тэрний эсрэг тал нь гэж хэлэх хэрэг байсан. Зүгээр л эсрэг талын шууд хэлээд явчихаар яага болохгүй аа. За тийм. За сүг сүгзэн доггүй дөдөөби юу гэж сүг сүгзэн доггүй шиншир арангийн цанижис мадууийн догчugжис дүүийн хайлан бол нянто дэвала ийм хайлан бол нянто дэвала ёвичирдэ данжойлаас гэж. За данжой гэдэг нь ангилэгчний бүх хэлээд байгаа, тийм ээ. Дийчэр дийн логчugжийн овуудан чадвардуу мингис дагва дэдэр сүгсуг арангийн цанижис дүүр зэмбийн дүмта хайланжан нянто дэвала ёвичро шэ сүмбээч гэж. Шэ сүмбээч. Дийчэр дийн логчugжийн овуу гэдэг нь сүг сүгзэн доггүй шиншээр арангийн цанижис мадууийн логчуг байна шүү дээ, тийм ээ. Мадууийн логчugжийн овуу дан чадвардуу минги дагва. Овуудан чадвардуу гүн дагвыг гүндэг, тийм ээ. Дагва дэдэр сүгсуг арангийн цанижис дүүр зэмбийн дүмта хайланжаа. За сүг тэргүүт нь бол арангийн цанижис дүүа гэж хайлан дүмта, тийм ээ. Нянта дэвала ёвичэр гэдэг нь журам арава дөдөө сүг арангийн цанижис дүүа гэдгийг хүлээн зөвшөөрнө шүү дээ, тийм ээ. Энэ ойлгомжтой. Тэгээ ёвичро шээ сүмбичэр шаян даг амаа дэртаал гэж. Даг амаа нь аль вүлээ? Даг амаа нь
Дага маань энэ шүү дээ. Сүг сүгзэн догой шиншир арангийн цанижс мадувын догчужс дувын хайлан нянто дэвала ёви чирдэ гэдэг чинь дага маа шүү дээ тийм ээ. Дага маа дэртэл жансаад бол юу гэж юм. Ди жанса гэдэг чинь павга тогмжийн задвын жанса гэдэг ном ба. Жанса, нянса энэ төр гэдэг. За бид нэр Даниэл гişний юм уншихаар энэ зөндөө олон гарна. Энэс лүн татдаг тийм ээ. За жансар павга тогмжийн задвын жанса ди лунгис гогбана ранги домбин лунгис гагбес санжаба жиг юмбар дүүлаа гэж. За эхлээд лүнгээ нэг харчих тийм ээ лүнгээ. За гагбес санжаба жиг юмбар дүүлаа лүн ян гондолжи лүн матанбар нянто дэволо дувийн ард ямба сунжийн гагвалана налжирж одваа вадан овооны мэдвэр маравын чадварлаа говоо маян би чирдээ гэж. За энэ жансагийн энэ лүн юу гэсэн үг вэ гэхээр энэ ингээд гинт ингээд тасраад ингээд эндээс нь оруулаад ирсэн л байгаа юм л да. Өмнөх лүнгийн жоохон ингээд урдаас нь харсан бол зүгээр ийм л ба. За энэ лүнгээр ингээд хааж байна гэж тийм ээ. Нэг өсөндөө өмнө одоо энэ лүнгийн жансаад бол юу яаж юм гэхээр хоёр ийм харилцсан яриа явж байгаад тэгээ наа чин болохгүй байна гэд бурхны зарилгэлсэн одоо судраас иш татаад нөгөө хүнээ няцааж байгаа. Бурхан ингэж айлцсан ба штэ. Таны буруу миний зөвөө таны хэлж байгаа чинь болохгүй байна. Бурхан ингэж айлцсан. Бурханы сургаалд ингэж байна гэд ингээд иш татаад тийм ээ. Лүн гэдэг нь бол лүн иш татаад ингээд няцааж байгаа. Нэгдүгээр няцааж байгаа. За тэрийг үргэлжлүүлээд ранги домби лүнгиис гагвэс гэж. За одоо бидний өөрсдийн одоо багш тийм ээ. Бурхан багшийн сургаал иш зарилгаар бол ингээд няцааж байгаа учраас санжава жиг юмбар дүүлээ гэж. Тэгэхээр цаад хүн нь бол санжава буюу бурханыг хүлээн зөвшөөрдөг бурхны шашинтай хүн байх нь бол батлагдж байна гэж. Ярианы харилцан ярилцагчдын цаатах нь. Хэрвээ одоо бурхны шашинтан биш өөр одоо шашны тэрсүүдийн шашинтай хүнтэй манай бурхан багш тэгсэн юм чинь чиний буруу миний зөв гэж хэлэх юм бол цаатах нь бурхан багш хүлээн зөвшөөрөхгүй шүү дээ тийм ээ. Танаа багш чинь мэдэхгүй л байхгүй гэж хэлнэ шүү дээ тийм ээ. Танаа багш юу гэж хэлэх нь над ямар хамаатай ингэх маягтай ингээд хүлээн зөвшөөрөхгүй хүнд бол бурхны сургаалыг иш татах нь бол ямар ч нэмэргүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр цаад хүний яриа одоо юу гэдгийг үзэл онолны эсрэг бол бурхны сургаалыг одоо зарилгаар ингэж няцаалт тавьж гинэ гэдэг чинь тэр хүн хүлээн зөвшөөрдөг байтаараа. Тэгэхээр хүлээн зөвшөөрч гинэ гэдэг чинь тэр хүн бурхны шашинтан ийм санжава, намба санжава байна гэдэг нь бол нэгдүгээрт нотлогдож гинэ гэсэн үг. Энэ жансагийн энд гарч байгаа энэ үг бол ранги домби лүнгээр гагалж байгаа учраас санжава жиг юмбар дүүлээ гэдэг нь тэр цаад ярилцагч маань бол намба санжава юмбар жиг юмбар дүүлээ лүнья гондолжийн лүн мадамбар гэж. За тэр иш татсан лүн ч гэсэн гондолжийн лүнг татахгүйгээр тийм ээ иш татлгүйгээр нянто дэвалаад дувин гэж. Нянто дэвала дува гэдэг нь живрэг марава додова хоёр одоо алдарсан хүлээн зөвшөөрдөг тийм нянто дэвала дагшин дувин тийм нянто дэвала одоо дагва юм ба тийм ээ дагшин дува гэж одоо төвдөр хэлдэг шүү дээ дагшин дува нянто дэвала дагшин дува гэдэг нянто дэвад алдарсан бөгөөд нянто дэва нар тэрийг хүлээн зөвшөөрч түүнийг бол одоо ингээд сэтгэлдээ бясалгаж бүтээдэг ийм судар гэж. Додо гондолжийн лүнг татлгүйгээр нянто дэвад одоо хүлээн зөвшөөрөгдсөн ийм одоо гурван лүнгийн нянто дэвала дувийн ард дамба сүмжис гагвалана гэж. За тэр саяны бидний дээр уншсан гурван лүнг хэлж байгаа. Юулаа Сэрдва Повын доо, Донжид Эцэнжийн доо, Дүмжид Гаден Була замбын доо гэд энэ гурав болвол нянто дэвагийн судар гэж бол бүр дагшин дүү ба. Нянто дэва өөрснөө ч гэсэн одоо бидний үзэл онолыг үзүүлсэн ийм судар гэж хүлээн зөвшөөрдөг. Тэгээ тэрнийг бол тэр айлцсан сургаал номлолынхын дагуу бол одоо бүтээж бясалгадаг. Ийм гурван одоо судар. Тэгээ додо гондлыг биш нянто дэвагийн саяны тэр гурван судрыг ингээд тэр лүнгээр бол ингэж няцааж гагалсан байна гэж. Гагвалана
налжир жодуа бодон овоониуд мэдөр маравийн чадварлаа говга маян бийж гэж. Тэгэхээр овоо налжир жодуава гэдэг нь Симзамбак хэлж байгаа. Гагвалаа нь налжир жодуа бодон овооны мэдөр маравийн одоо чадварлаа говга маян гэж. Тэгэхээр тэдний одоо энэ овооны мэдөр буюу одоо ранжудо танжируу овооны мэдөр марава гэж хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Симзамба, аранжудо танжируу энтрийн онцлогт бол ингэж гагва тавьж байгаа юм биш юм а гэж. Гагва тавьж байгаа юм биш юм а гэж хэлдэг. Тэгэхээр энүүгээр юу хэлэх гээд байгаа, энэ жансаагийн дүнг татаж юу хэлэх гээд байна гэхээр нөгөө даг амаа дертал гэсэн шүү дээ. Одоо батлах гээд байгаа юм нь даг амаа шүү дээ. Даг амаа чинь сүг сүгзэн доггүй шиншэр арангийн цанижис мадувийн догчгжис дүүвийн хайлан нянтой девала ёдоо гэдгийг үзүүлдэг байна. Нянтой девала буюу журам марава дөдөөд ингэж хайлгандаг бол байна гэж хэлдэг байна. Тэгэхээр ингэж лүн татаад нэгдүгээрт ингээд санжава гэдэг чинь бол бурхны шашинтан. Хоёрдугаар налжир жодуа болоод овооны мэdur марава гагалж байгаа биш юм а гэхээр одоо хэн үлдсэн? Журам марава дөдөө хоёр л үлдлээ шүү дээ. Тэгэхээр энэ жансаагийн лүнгийн энүүгээр үзүүлээд бол юу гэж байна? Тэр сүг сүгзэн доггүй шиншэр ангийн цанижис мадувийн догчжис дүүвийн хайлан нянтой девала явартал гэдэг. Нянтой девала явартал ингээд жансаад ингээд альцсан санжава байна. Тэгээд тэр нь бол налжир жодуа овооны мэдөр марава биш. Тэгэхээр нянтой девал ахаас өөр юм байхгүй. Тэгээ нэгт хоёр гэх юм бол энэ нянтой девад алдарсан нянтой девагийн хүлээн зөвшөөрдөг ийм гурван лүнгээр ингэж иш татж байгаагаар харахаар зэрэг бол эн чинь бүр нянтой дева гэдэг нь өөр батлагдах гэдэг шүү дээ, тийм ээ. За энэ бол тэгсэн үг ээ. Данжуулаа. За дангаал өвчнөн бол бас юу гэж байна? Юу лээ? Гогоо маян бичэрдэ данжуулаа. Дэдэр ди гогоона жансаала лүнги гагжин гэж. За энэ дангаал өвчнөн бол бас ийм хэсэг байна. Дэдэр юу лээ? Дэдэр ди гогоона жансаала лүнгис гагжин. Шандела ранги домби лүнги гогду мөрөн эс гэж. Шандэ гэдэг нь бол чирлба гэлж байгаа. Шандэ тийм ээ. Одоо бусад одоо бүлгийнхэн гэх шиг тийм ээ. Бусад бүлгийнхэн гэдэг нь бол бурхны шашинтан биш улсуудыг хэлж байгаа. Тэр нь бол одоо тэрсүүдийн одоо өөр одоо шашны ч байдаг юм уу? Ийм улсуудад бурхны шашинтан биш ийм улсуудад өөрийн багшийн одоо иш зарилгаар бол няцаалт хаалт бол тавих нь бол боломжгүй. Боломжгүй тийм ээ. Боломжгүй учраас гагвын юлла гэдэг нь тэр няцаалт тавьж байгаа хүн нь бол ранде гэж. Ранде манай талынхан байна гэж. Тийм ээ. Бурхны шашинтай байна гэж. Ядлаа. За овооны мэdur маравадан налжир жодуовын чадварлаа говга маян бис нянта дева гэж. Тийм ээ те. Энэ бүр тодорхой. Нянта дева гэж. Ранде гэдэг нь бол намба санжава. Намба санжава. Тэгэхээр бурхан багшийн лүнгээр агалж байгаа чинь чирлба биш намба байна. Тэгээд овооны мэdur марава налжир жодуовын чадварлаа говга маян гэхээр нянта девагаас өөрх юм байх гэж. Дийчэр гондилжийн лүм мадамбар дэдэгла дүви лүн сүмжис гагуу шээсүм бич. За тийм. Дэдэ гондилжийн лүн татлгүйгээр дэдэгла дүвийн лүн сүм гэхээр зэрэг нянта девага хэлж байгаа шүү дээ. Дэдэг гэдэг нь тэдгээрт одоо тэдгээрт одоо яг гоо алдарсан тэдгээрийн бүтээдэг сэтгэлдээ бүтээдэг ийм гурван одоо лүнгээр бол гагалж байна хэмээн зарлагдсан гэж. За энэ бол дангаал өвчтний бүгийн хэсэг байна тийм ээ. За шаян дөдөө бис тийм. Тэгэхээр энд юу үзүүлэх вэ? Сүг сүгзэн доггүй шиншээд ангийн цанижис дүва хайлган нянто дэва хайлгандаа гэдгийг л энд л харуулж байгаа товчондоо ерөөсө. Сүг сүгзэн доггүй шиншир ра байгаа шүү. Шиншир ангийн цанижис дүва хайлганд. За мөн шаян дөдөө бис сүг сүгзэн доггүй шиншир арангийн цанижис дүүр хайлан бартаа. За тийм байж энэ шүү дээ. Ингээл одоо түрүүн ерэн зүгээр ингээл дүүлчихэд яа болоогүй юм бол заавал тэр арангийн цанижис мадуугийн догчржис дүүвийн хайлан нянто дэвала юу ч гэдэг толгой эргүүлээд бах юм. Тэг хэрэг байсан юм уу? Тэгээд дараа нь дангаал дэвшүүдийн бүгийн лүн татсан чинь хин богдлон бас дийчэр дийн логчор энтергээд
Эсвэл тэр цаг үед тэгж хэлвэл сонсогчдод нь илүү ойлгомжтой байсан юм болов уу? За, ерөөсөө саяны дээр яриад байгаа санаа чи юм шүү дээ, тэ. Додобис сүг сүгзэн доггүй шиншир арангийн цанижис дүүэ хайл юмдаг л гэсэн. Тэгээ мадуугийн догчиг хайл юмбартал гэхээр чинь одоо бид надад бол төвхтэй санагдах юм. Хайл юмбартал дэ за додоов дэ сүг сүгзэн доггүй шиншир дон дамбар дүүр хайл юм бичэр. Сүг сүгзэн доггүй шиншир арангийн цанижис дүүэ гэдгээ бат тэ. Сүг сүгзэн доггүй шиншир арангийн цанижис дүүэ хүлэн зөвшөөрдөг юм а гэдгээ баталж юу гэж хэлж байгаа гэхээр сүг сүгзэн доггүй шиншир дон дамбар дүүэ гэдгийг хүлэн зөвшөөрдөг шүү дээ гэж өгч юм тийм ээ. Тэртэл дэ сүгзэн вагунла сүг сүгзэн доггүй шиншир дон дамбар дүүр нава дардуу дүүр халимж. За энэ л тийм ээ. Додоо бол юу гэж байна? Сүг гадна талын тэр дүрс яаж харагдаж байгаа вэ? Яг тэрэн шигээр гадна талдаа ч гэсэн тэгж бүтсэн юм а гэж ингэж хүлэн зөвшөөрдөг. Тэртэл дэ сүгзэн вагунла тэдэр навар хайлан багаан шиг дэ сүгзэн вагунла матулвын шивэр хайлан бичэр. За тий сүгзэн би вамбун онсон буюу нэг ёсондоо сүгзэн мэгшээ. Сүгзэн би вамбун онсон гэвэл одоо тий сүгзэн мэгшээ жишээ нь байж болно шүү дээ тийм ээ. Сүгзэн мэгшээ. Сүгзэн мэгшээ бол сүгийг бол юу гэж яаж харах уу гэхээр дон дамбар дүүр наваа. Үннээсээ бүтсэн өөрийн бэлэг чанараасаа бүтсэн гэж бол харагддаг. Тэр харж байгаа тэр нүдний мэдл маань бол андуурч эндүүрээгүй ийм одоо бэлэг оюун юм а гэж ингэж хэлэх гээд байна те. Тэгээ тэр сүгзэн вагунла дэдэр навар хайлан багаан шиг сүгзэн ваган нь өөрөө бол матлвын шива юм а гэж ингэж хайландаг гэж хайлан бийч. За энд нэг цэг алдсан биш үү тийм ээ. Энд нэг цэг хайлан бийчэр гэдэг. Энэ ингээд нөгөө хүн гараараа компьютерт шивдэг учраас ийм ганц нэг үгсийн алдаа бол бас гараал тийм ээ. Багаас яав. За дамбуу дээр таал. За сүг сүгзэн вагунла дэдэр навар хайлан багаан шиг гэдэг дамбуу нь бол энэ шүү дээ тийм ээ. Дамбуу дээр таал. Дэ сүгзэн вагунла сүг мендан дай шавга зам маямбар ранги найцуулжийн өнөө дүүр навар хайлан байж гэж. За энэ одоо нөгөө хэлэх гээд байгаагийн маань бүр ингээд сайхан тодорхой болгож өгч шүү дээ тийм ээ. Сүгзэн вагунла бол сүгзэн би вамбун онсон буюу сүгзэн би мэгшээлаа бол сүг мендан дай шавга зам маямбар тий нэр томьёо төдий биш яах нь арангийн найцуулжийн өнө өөрийнхөө одоо бодит байдал оршихуй тэр талаасаа бол бүтсэн юм а гэж ингэж хүлээн зөвшөөрдөг юм а гэж. За додоваг шүү додоваг хэлж байгаа шүү. Дэ вагунла сүг дон дамбар дүүр навар хайлан бийч гэж. За завин даг нева дэр таал гэж. Задаг нева. Задаг нева дэр таал дэ догваадан барашин матлвын шива онсомжийн цанидуу хайлан бийч. За догваадан барлва тий догваа гэдгээс хагцсан догваа байдгүй байхгүй тэгээд үл эндүүрсэн ийм шивийг бол онсом гэж хэлдэг. Юмыг одоо илээр мэдж байгаа ийм шив гэж хэлдэг. Шууд нүд бол ингээд юмыг шууд хардаг тийм ээ. Ямар төсөөлөл байхгүй шүү дээ тийм ээ. Толинд тусж байгаа одоо толинд дүрс тусдаг шиг нүд бол ингээд шууд байгаа гарна. Тэнд бол янз бүрийн догваа могоо байхгүй. Тэгээ гой сайхан майхан ч гэдэг юм уу. Тийм янз бүрийн юм ч бол нүдний мэдлэлд бол эрэхтэй тийм байхгүй шүү дээ тийм. Тэгээд бол нүд бол эндүүрээгүй байдаг юм а гэж. Харж байгаагаа бол эндүүрээгүй харж байгаа ийм шиг гэж үздэг. Догваадан баршин матлвын шива онсомжийн цанд гэж. За тэгээд энэ онсом нь бол тэгээд одоо чих хамар одоо энэ бусад одоо нөгөө 5 метрхэн онсон бол бүгд одоо адилхан шүү дээ. Догваадан баршин матлвын шива ингэ хайлан бийч цанидуу хайлан бийч. Онжа додобис сүгзэн вагунла сүгзэн догви шиншир арангийн цанижис дүүр навар хаймлан дээ гэж. За энэ сонин байгаамаа энэ хараа додобис сүгзэн вагунла гэдэг чинь сүгзэн би вамбун онсонла.
За Додовын тийм одоо дүнтэй ярьж байгаа шүү дээ. Сүг зэмбийн вамбун онсонла сүгзэн доггүй шиншир арингийн цанижис дүвэр нангаа бол хайн мэлэндэ гэсэн баз. Энэ хайлагна шүү дээ. Тийм биз дээ. Дүвэр нангаа бол хайлагна шүү. За энэ одоо манай энэ хичээлийн группт байгаа олон гівшнэр энэ гавжнар бол хэлэх баха. Тэгээ энэ бол би энэ араанд энэ ра үсгэнд би их юутай эргэлзээтэй байдгийг. Энэ манай сурах хүчгээр ч гэсэн энэ ра байдаг. Тэгээ сүгзэн ваунла сүгзэн доггүй шиншир рангийн цанижис шиншир шүү. Шиншир энэ ра. Шиншир рангийн цанижис дуа нангар рангийн цанижис дуа бол үзэгднэ гэж бол зөвшөөрөхгүй шүү дээ. Рангийн цанижис дуа нангар хаймал энэ раг байхгүйгээр та нар нэг бодоод үзээрэй. Рангийн цанижис дуа нангар хаймалан бол додовод байгаа. Рангийн цанижис дүвэр нангаа бол угаасаа байгаа үсттэй. Додовын дүн танд. За энэ нэг ийм байгаад байдгийг би эсвэл энийг одоо буруу ойлгоод байгаа мó. За энэ бол асуулт шүү. За миний одоо тавьж байгаа асуулт шүү. Тэгээ ингэж бас онжаа додовис сүгзэн ваунла сүгзэн доггүй шиншир гэдэг чинь сүгзэн доггүй жүгшир шиншир ялгаагүй тийм ээ. Гэхдээ энэ чинь сүгзэн ваунла гэдэг энд бас нэг сүгзэн би вамбун онсонла сүгзэн доггүй шиншир арингийн цанижис дүүр нангар хай мэлэн. За мэдгүй бүр толгойр хэвчлээ. За энэ дээр тэгээд намгооноор хариулаарэ. Арингийн цанижис дүүр за энэ дээр бол дүүр гэсэн байгаа да. Юуны гандан шарцаагийн хэвлэлсэн дээр ч гэсэн бүр нөгөө юун дээр барын номон дээр юу гэж байгаа юм бол доо. Энийг бас үзмээр барын ном надад байдгүй юм аа. Арингийн цанижис дүүр энэ за хэвлэл нь ямар авах нь чухал биш тийм ээ. Гол нь утга шүү дээ. Тэгэхээр арингийн цанижис дүүр ра байна уу? Байгаа бол энэ хайлагна. Миний бодлоор. Байхгүй бол арингийн цанижис дуа нангар хай мэлэндэ гэвэл болчихж байгаа байхгүй юу? Миний бодлоор бол додовын ёсонд. Тийм. За ийм л хоёр асуудал. Хэрвээ дүүр наваа хай мэлэндэ гэх юм бол асуулт байна. Дуа нангар гэх юм бол бас яага болохгүй байгаа. За тэрийг бол одоо мэдгүй байна. Сайн тогтож нарийн бодох хэрэгтэй. Хай мэлэндэ дэ зэмбийн доггүй шиншир арингийн цанижис дуа гэсэн энд дуа гэж ороод ирж байна шүү дээ. Тийм ээ. Шиншир арингийн цанижис дуа дэ жинцэн дуу хайлан байгаа шиг. Тэгвэл энэ ра байхгүй хаа. Энэ байхгүй хаа. Энд дүүр наваа хайл мэлэндэ гэж энд дуа гэдээ ороход чинь ра байгаа байхгүй юм чинь маш том ялгаа байгаа шүү дээ. Тэгээ дэ жинцэн дуу хайлан байгаа шиг дэ онсон дэ гэж байгаа зү. Дэ гэдэг чинь арангийн цанижис дуагаа л хэлж байгаа шүү. Дэ онсомжийн наюул ина аранцын юм бин чаваа хайлан бичиж гэж. Тийм бооз. Дэ гэдэг чинь энэ өмнөх хэлснээр л хэлж байгаа шүү. Энэ арангийн цанижис дүвэр наваа гिचээд батлаад ягаад үг гэхээр зэрэг дэ зэмби доггүй шиншир за энэ ра бол хамаагүй байгаа тийм ээ. Арингийн цанижис дуа дээр жинцэн дуу хайлан бичэр гэхээр яг энүүгээр бол чаваа мажуулна шүү дээ. Дуа дээр жинцэн дуу хайлана сүгзэн доггүй шиншир арингийн цань дүвэр наваад тэгээ хай мэлэн би мачив гэж хэлчихлээ яах юм. Тийм үстэй. Батлахтаа асуухтаа нэг өөр юм асуучаад тэрийг батлахтаа ахад өөрөөр яриад байвал тэр чинь утгагүй үстэй. За энийг энэ дээр нэг юм яваад идэв юм аа. Миний ном дээр ч гэсэн юм ра байдаг зүгээр утгыг бодхолоор нэг л сонирн байдیں۔ Додовоо
Додовис гэсэн юм чинь Додовын думтааны дагуу тий. Додовын лүг шир шаана ярьж байгаа шүү дээ. Сүгзэн ондоо сүгзэн дагуу шиншир ангин цаны дүврэр нангар хаймэлэндээ дээзэмний дагуу шиншир ангин цаны дүвэ дээжэнцэн дутын. Ийм бавц хайлан хаш. Дэ онсомжийн аюулна ранцын юм бин чаваа хайлан байж. Дамбуу дэртэл за дамбуу нинэ жинцэн дуу хайлан байгаа шиг гэдэг. Дэ дээзэмний дагуу шиншир рангоно яваа дэ жинцэн дуу хайлан байгаа шиг. Дэ рангоно яваад ранцэнжи яваад донжиг дуу хайлан бичэр. Дамбуу дэртэл дэ дээзэмний дагуу шиншир ядваа дэ жинцэн дуу байгаа шиг. Ёна рангоно ёгоба до симдан ранжудвийн дүмта жилаад байгаа гэж. За энэ бол одоо гол үзэл санаа шүү дээ тийм ээ энэ бүгднгийнх. Ёна аливаа зүйл оршин буйл юм болвол тийм ээ байгаль юм болвол тэр өөрийнхөө мөн чанараас өөрийнхөө талаас гэх юм уу те рангуй нэ ё гойба тэр додева симзамбадан аранжидвийн дүмта бүгдэд нь бол ингээд нийтлэг ийм үзэл юм аа гэж. Даг нийвийн дүвжил ог дуучаад гэж. За хоёр дахь дагийн одоо учир шалтгааныг бол доор бол гарнаа гэж. За хажиг тарлам салжиджийн сүнсэн замлаа дэнэс гэж байна. За хажиг бол бас нэг яг гэж байна. Намдал тарлам салжидын одоо айлцсан дээр үндэслээд бол лүг дила ан гэж байна. За энэ Симзамбын ёсонд ч гэсэн догоодан баршин матлвэрэгөө онсомжийн цанидуужид ба мэтэтэ гэж. За түрүүн догоодан баршин матлвэрэгөө онсомжийн цанид гэж тавьдгаа гэж Додоваг бол хэлжсэн тийм ээ. Додова бол догоодан баршин матлвэрэгөө онсомжийн цанид гэж тавьдгаа. Матулвийн шева гэж тийм ээ. Тэгэхээр хажиг бол юу гэж болж байна? Намдал тарлам салжид айлцсан дээр үндэслээд Симзамбын ёсонд ч гэсэн догоодан баршин матлвэрэгөө бол онсомжийн цанид юм байна гэж хэлэх нь бол таарахгүй гэж. Мэтэдэ гэж. За энэ мэтэдэ гэдэг нь харанлаг хэлж байгаа шүү дээ. За тэгээд намдал тарлам салжидад бол одоо эндүүрхээр үг нь юу гэж байгааг бол одоо тарлам салжидаа уншиж ижил мэдэн шүү дээ тийм ээ. За тэгэхээр ямар ч байсан бол тэгж эндүүрхээр ийм айлдар бол байгаа юм байна шүү дээ тийм ээ. Тэр хэсгийг бол одоо яг санахгүй байна. Би санахгүй байна ч гэжтэй санах юм байсан ч юм уу гэж юм уу. Одоо бол хэлэх юм алга байна. Намдал тарлам салжидын айлцсан тэр эндүүрхээр шүн тийм. Тарлам салжид бол заалгасан. Бид нар ч гэсэн бас унших ёстой шүү дээ тийм ээ. За тарлам салжидын сүнсэн замлаа дэнэ лүг дела догоодан баршин матлвэрэгөө онсомжийн цанидуужид ба мэтэтэ. Тэгэхээр Симзамбын ёсонд бол догоодан баршин матлвэрэгөө онсомжийн цанид гэж бол тавьж болохгүй гэж тийм ээ. Аранлаг. Намгэ дэгчин лайс намгэ дэгчин гэж байгаа шүү дээ. Намдлын энэ хиний зохиосон ном шүү дээ. Жалцавжи богдын зохиосон намгэ дэгчин гэдэг ном. Тэрэнд бол юу гэж догоодан баршин багчиг данжунгэр ива гэж. Догоодан баршин матлвэр ива биш багчиг данжунгэр ива. Багчиг гэдэг нь авиас. Тийм ээ. Догоодан барлва. Түүний дээрээс авиас одоо авиаснаас ингэж гарч байгаа. Тэ баттай ийм авиасаас гарч байгаа ийм рэгва гэж. Багчиг данжунгэр ива. Тэгээ энгийнээр бол онсом гэдэг одоо тийм юмыг илээр мэддэг оюун ухаан байна шүү дээ. За нүд ам хамар одоо энэ бүгд бол яг догоодан барлва. Догоо бол байхгүй. За энэ бол Додова Симзамбатай яг адилхан санал нэг байна. Тийм ээ. Нэгдүгээр шаардлага нь бол болж байна. Хоёр дахь шаардлага нь бол ийм авиас буюу багчиг ингээд наалтцсан байх хэрэгтэй байхгүй нэгсэндээ. Одоо зүгээр энгийнээр би зүгээр хар яриагаар ярьж байгаа шүү болох юм уу гэдэггүй. Зүгээр ингээд төсөөлөхөд бол над тэгж төсөөлөж байна л доо тийм ээ. Ингээд тэр ухаанд нь бол ингээд онсомд бол ингээд багчиг бол заавал ингээд зууралдаатай байж байгаа. Тийм ээ байж байгаа. Ийм багчиг данжунгийн рэгваг бол онсомжийн цанид гэж бол тавина гэж. Онсомжийн цанид сүм бичэр. Намгэ дэгчинлээ жалцавжи одоо богд бол ингэж бол зарлилсан байдаг гэж. Чэсэн бичэр доо. Сүгзэн ванло түшин юм биш. Сүгзэн ван түшин юм биш гэж. Сүгзэмбийн вамбун онсон бол эндүүрсэн оюун ухаан юм аа. Симзэмбийн ёсонд. Түшин юм биш. Чима дэртэл за түши гэдэг нь яагаад гэвэл дела сүгзэн доггүй шиншир арангийн цанижис дүүр намгүй чирдэ гэж. За тэгээд сүгзэн доггүй шиншир бол
Арангийн цанижис дүүр. Сүг сүгзэн дагуу шинший гэдэг чинь бидний сүгийг бодож байгаа бидний бодолд тийм үү орж ирж байгаа тэр дүрс бол өөрийнхөө мөн чанараас бүтсэн юм шиг үзэгдэж байгаа. Бидний төсөөлөлд бууж байгаа дүрс бол тийм ээ өөрийнхөө мөн чанараас бүтсэн юм шиг бууж байгаа. Тэдэр наваа омбор жодвийн багчигжис юл навын наваадан тэдэр наваа за тэр сүгзэн доггүй шиншээр арангийн цанижис дүүр наваач нь бол омбор жодвийн багчиг гэж. За Сэмзэнбийн ёсонд энэ Догоодон баршин багчиг данжингүй рэгва гэдэг багчиг гэдэг нь авиас гэдэг дээр бол 3 янзын авиас тавьж байгаа шүү. За тэрний нэг нь энэ омбор жодвийн багчиг гэж. Энэ онжижийн багчиг гэж. Онжижийн багчиг гэж хэлдэг. За тэр нь юу гэсэн үгээр омбор жодвийн багчиг гэж. Тэгэхээр сүгзэн доггүй шиншэр арангийн цанижис дүүр наваа болвол онжижийн багчгийн ирэхээр ингэж хараад байгаа маа гэж. Багчигжис юл навын наваадан сүгзэн вангондо сүгсүү навын ирэгтүмбийн багчигжийн юл навын наваа ямбар донтон согсуу салбич гэж. Донтон бол нөгөө хиний зохиосон ном шүү дээ, тэ. Хайдвжи богдын. Богдламын одоо 2 шавьяныг сая бол тэр дээр нангэ тэгчин бол жалцавжи богдох. Энэ донтон бол хайдвжи богдын айлцсан. За тэгэхээр донтон тэргүүтэнд бол юу гэж байна? Онжижийн багчгийн ирэхээр бол сүгзэн доггүй шиншэр арангийн цанижис дүүр нагнаж байгаа маа үзэгдэж байгаа маа онжижийн багчгийн ирэхээр. За дараагийнх нь болохоор сүгзэн ваунла сүгсүн наваа гэж. Тийм ээ? Сүгзэн ваунла сүгсүн наваа. За ширээг харж байгаа нүдний мэдрэлд бол ширээ гэж харагдаж байгаа нь бол яг нь эрэг түмбийн багчгийн ирэхээр бол ингэж харж байгаа маа. Урд одоо эрэг түмбийн багчиг тийм ээ авиас энэний ирэхээр бол ингэж харж байгаа. Энэ дээр нөгөө юу гарахгүй байна. За энэ дээр 3 багчгийн 2 нь бол энд гараад байна шүү дээ, тийм ээ. Онжижийн багчиг, эрэгтүнгийн багчиг гэж. За энэний дээр дагдаан багчиг гэж байгаа. Дагдаан багчиг гэж. Сэмзэнбийн ёсонд 3 багчиг гол нь ярьдаг энэ үед. Тэ? Эрэгтүнгийн багчгийн ирэхээр бол сүгсүн наваа. Тэгээ энэ дээр бол ингээд нэг тийм нөгөө нэг яг өмнөх ярьж байгаатай холбогдоод явцсан бол уул нь дараалалаараа ингээд гоё ирэмблээд явал тийм хэцүү гэж тэ. Эрэгтүнгийн багчгаар бол сүгсүн наваа. Сүгсүн наваа. Дүрс гэж харагдаж байгаа нь бол эрэгтүнгийн багчиг. Онжижийн багчгийн ирэхээр гэдэг нь бол онжижийн багчгийн ирэхээр бол яаж харж байгаа гэхээр сүгзэн доггүй шиншэр юм уу жүгшэр наваа бол онжижийн багчгийн ирэхээр. За тэр дагдаан багчгийн ирэхээр бол яадаг вэ гэхээр даг нөгөө гансгийн даг гэдгийг те дагдуу даваа бийд барих үзлийн энэний одоо авиас бол одоо тогмоо ментвана бид нар бол ингээд бийд барих үзэл байгаа шүү дээ те тэр чин бол ингээд маш зузаан ийм одоо бат бөх ийм авиас одоо бидний сэтгэл хүнсэнд суулгацсан байгаа. За тэрнийхээ ирэхээр бид нар юмыг яаж харж байгаа юм бэ гэхээр сүгзэн догоо шинший юм уу жүгшэр арангийн цанижис дua наваа. Арангийн цанижис dua гэж үздэг. Ингэж өмнө одоо бидэнд одоо харагдаж байгаа, үзэгддэг, бодогддог. Энэ бол энэ дагдаан багчгийн ирэхээр бол ингэж хардаг. Эрэгтүнгийн багчиг, онжижийн багчиг, дагдаан багчиг. Эрэгтүнгийн багчгаар нь бол тэрний ирэхээр эрэгтүнгийн багчигжийн вангис яг сүгсүн наваадан онжижийн багчгийн ирэхээр бол сүгзэн доггүй шиншэр юм уу жүгшэр наваа тийм ээ. За дагдаан багчиг буюу одоо чойжийн дагдуу давын багчиг нэг өсөндөө хамгийн гол нь одоо Сэмзэнбийн ёсонд бол чойжийн дагдуу давын багчгийн ирэхээр бол тэр шиншийн ам жүгшэр арангийн цанижис dua наваа. Арангийн цанижис dua наваа. За ийм одоо үзэгдлүүд бол ингэж энэ 3 багчийн ирэхээр бол ингэж өөр ингэж үзэгддэгэ гэж. За тийм учраас энэ онсомд бол Догоодон баршин багчуг данжингийн рэгва гэдэг бол онсомжийн цанд гэж тавьдаг. Энэ бол Сэмзэнбийн ёсны цанд шүү. Жинхнээсээ ингэж тавьдаг шүү. Тэгэхээр Сэмзэнбийн ёсонд онсомжийн цаны чокер Догоодон баршин матлгүй рэгва гэдэг нөгөө
дөдөө живэг марийн ёсонд ярьдтай ярьж болохгүй шүү дээ. Дугуйдан барилшин багчуг данжингүй рэгва гэж ингэж тавьж шүү. За энийг бид нар нодлонжингоо ярьсан шүү дээ. Тийм ээ. Лойрог уншихад бол зөндөө ярьж байсан тийм ээ. За ингээд яах нь сүгзүн вагондоо сүг сүү наваа бол ректунгийн багчигжийн юл навын наваа ямба гэж донтун согсуу салбиж шаяа мөн сүгзүн вагондоо сүгзүн догуй шиншир арингийн цанижис дүүр навартал дэла сүгзүн догуй шиншир ямбар навыч дэртэл дэ маяна догуй вангийн шагзам гайн догуй вангийн шагзам гэдэг чи юу юм бэ? Догворлжийн шивала мянан гойж гайн ба тийм ээ. А юу юм бэ биш. Тийм ээ. Дэ маяна догуй вангийн шагзам гайн ба нь бол догворлжийн шивала мянан гойж жума далан имба догворлжийн мигшэла нава гагду мэвичэрдэ данжуул. Данжуул. Энэ шаян гэдэг энэ аранлаг дахиад өөрийнхөө баталгааг үргэлжлүүлээд ярьж байгаа шүү. Шаян гэхээр жоохон бодлоод яачва төрчва. Шаян гэдэг нь ахаад аранлаг үргэлжлүүлээд ярьж байгаа тийм ээ. За ингээд бол донтон согсуу бол ийм багчгийн ирэхээр ингэж юм үзэгдэн гэсэн байна. Тийм учраас бол дугуйдан баршин багчиг данжингэрийг бач онсомжийн цанд болж гинөө. За мөн яах вэ гэхээр сүгзүн вагондоо сүгзүн догуй шиншир арингийн цанижис дүүр навартал дэла сүгзүн догуй шиншир ямбар. За одоо болохоор сүгзүн догуй шиншир арингийн цанижис дүүр наваа бол одоо Симзамби ясанд ярьж байгаа. Түрүү нь бол Дөдэвис гэж ярьж байсан шүү дээ. Тийм ээ. Тэгээд дараа нь болохоор ангийн цанижис дүү жинцүндүү хайлын бичргээд аваад ирсэн тийм ээ. Одоо бол Симзамби ясанд эргээд ярьж байгаа учраас сүгзүн вагондоо сүгзүн догуй шиншир ангийн цанижис дүүр навартал дэла сүгзүн догуй шиншир ямбар навычэр шиншир ямбар энэ буруу шүү. Сүгзүн догуй шинши юм ба шүү. Энэ байхгүй шүү. Энэ сүгзүн догуй шиншир ямбар навычэр гэж угаасаа ярихгүй. Энэ сүгзүн догуй шинши энэ ра байхгүй шүү. Энэ хэвлэлийн алдаа шүү мэдөө. Энэ хэвлэлийн алдаа шүү. Сүгзүн догуй шинши ямбар навычэр дэртэл дэ маянна догуй вангийн шагдсан гайн догворлжийн шивала мэнэн гойжин жума далан догворлжийн мигшэла нава гагду мэвичэрдэ данжуул. За юу гэж байна? Галдан омбо догуй шинши ямба дэ догуй вангийн шагдсан юм бичэр догворлаа мэнэн о нямна жума далан ямбаян догворлаа мэнэн ор жүрдэ догуй шагдсан юм бичэр шээсэн гэж. За гайгүй нэг толгой эргээгүй үстэй тий. Тэртэл дэ маяна догуй вангийн шагдсан гайн догворлжийн шивала мэнэн гой жума далан ин гойжан гэсэн шүү дээ тий. Боловч догворлжийн шивала мянан гойж дугуйдан барлын шива шүү дээ тий. Нэгсэндөө дугуйдан барлын шива гэдэг онсон шүү дээ тийм ээ. Онсон шүү дээ тий. Тийм. Тэгээд шууд орлол бодчихгүй одоо ингээд нэг жоохон ингээд нэг одоо юу гэдгийг бидэнд чинь одоо шууд л өгөхгүй бол ингээд жоохон төвхтэй тий. Догворлжийн шива зүгээр онсомжийн шивала мянан гойж ингээд хэлчихвэл баг амар санагдаад байна. Догворлжийн шивала мянан гойж жума далан ямба жума дэвшин далан дүү бүрлээс шүү дээ. Тэр далан ямба догворлжийн мигшэла нава гагду мэвчэр. Хэрвээ догуй вангийн шагзам гай ямба дэ догворлжийн шивала мянава ямба гойжанс тийм ээ. Гойжа жума далан ямба догворлжийн мигшэ буюу онсом дугуйдан барлын мигшэ буюу зүгээр одоо нөгөө илвчин нөгөө мод чулууг ингээ нөгөө илвдээд морь өхөр болгоод харагдуулж байгаа тэр чинь нүдэнд л харагдж байгаа болохос нэг сэтгэлтэй гэдэг юм байхгүй тийм ээ. Тэгээд эхлээд нүдэнд харагдж байгаа шүү дээ тий. Тэгээд тэгж харагдж байгааг бол хааж чадахгүй болчихноо. Үүсгэж чадахгүй болчихноо гэж тийм ээ. Гагду мэвичэрдэ данжуул галдан омбо догуй шинши ямбад догуй вангийн шагзам имбичэр догворлаа мэнэн о гэх юм болвол жумаан далын ямба ян догворлаа мэнэн ор жүрдэ догуй шагзам имбичэр шээсүн оноо дэлба тадин лайс
Дэлба Тадин гэдэг чинь нөгөө хиний Ловон Чойчгийн Ловон Чойчг гэж хүний зохиосон ном гэдэг баг шүү. Дэлба Тадинлаа Рагур Наваян намбар дугуйн бүрлвэр Ригва Маянде салвар нангуйч Шээ Сумбатан галоо шуна жом мэдээ гэж. За Рагур Наваян намбар дугуйн бүрлвэр Ригва Маянде гэж тийм. За энэ бол ингэсэн үг шүү дээ. Рагур Наваяд намбар дугуй дагва гэсэн санаа. Дугуй дагва. Дугуй дагзам гэдгийг нөгөө дугуй дагва зүөх. Намбар дугуй дагва. Бүрлва гэдэг чинь тийм намдугги бүрлва гэдэг нь намдуг тийм ээ. Намбар дугуй дагва гэсэн санаа шүү. Намбар дугуй дагва Ригва Маянде салвар нангуйчэр гэдэг нь дугаатан барлын Шива имбечер гэсэн санаа шүү дээ тийм ээ. Салвар наваа гэдэг нь дугаатан барлын Шива имбечер. Яг нь Рагур Наваян намбар дугуйн бүрлвэр Ригва Маянде гэдэг нь намдугги дагва буюу дугуй вангийн шаваа зам Маянде гэсэн санаа шүү. Ягд үгүй бол салвар навгичэр буюу дугаатан барлын Шива имбечер гэсэн санаа шүү. Утга нь тэгж орж ирнэ үстэй. Рагур Наваян намбар дугуйн бүрлвэр Ригва Маян. Намбар дугуй дагва Маян гэсэн санаа шүү. Дугуй дагва Маян ягд үгүй салвар наваян буюу дугаатан барлын Шива имбечер. Шээсүн бодон галуу шинэ жом мэд тэгэхээр гоё таарч байгааз. Шээсүн бодон галуу шинэ жом мэд дэни онзум ваунла омбу Рагур Наваазам дугуй вангийн шагзан маян шив. Дугуй вангийн шагзан маян шивэн дон инжи. Энэ дээр үс энэ намбар дугуйн бүрлва Ригва Маянде гэдэг чинь намбар дугуй вангийн шагзан буюу дугуй дагвацсан маян шивэн дон инжи. Ваншила нанна дугуй шагзан маянбын чаваа. Тэгээ ваншила наваа гэдэг чинь энэ салвар наваа гэж аахгүй. Ваншила наваа гэдэг чинь дугаатан барлын Шива. Дугаатан барлын Шива ваншила нанна дугуй шагзан маянбын чаваа мадэн бээчэр. Онкер гоё таарч тийм. Гоё таарч тэгэл өөртөө ганцаараа ингээ яриа суугаад. Тийм байгаа зү. Тэгэхээр тарнаа таарна тийм. Тэгэхээр өөр арга байхгүй. Ваншила нанна дугуй шагзан маянбын чаваа мадэн бээчэр гэж. Энэгээр юу хэлэх гээд байгаа вэ? Сүгзэн ванунла сүгзэн би вамбун онсумла сүгзэн дугуй шиншир арангийн цанижис дүр наваа гэдгийг батлаад байна шүү дээ. Дүр наваа юм. Ягаад үг гэхээр сүгзэн ванунла сүгзэн дугуй шинши имбар наваа юм. Хэрвээ биш үү те сүгзэн би вамбун онсумла сүгзэн дугуй шинши имбар наваа бишин болвол дугуй вангийн шагзам болж байгаа болгон довролжийн Шива буюу онсум тийм ээ вамбун онсумжийн Шивала бас адилхан үзэгдэхгүй Минава имбийн чаваа гэж хэлэх гээд байгаа шүү дээ тийм ээ. Имбийн чаваа. Тэгэхээр нөгөө илвчний хувилгасан жижиг мод чулууч морь өхөр болж харагдж байгаа тэр довролжийн Шива буюу нөгөө нүдний мэдрэл тийм ээ мэгшила харагдж байгааг бол хаач чадахгүй болчих гээд байна штэ гэсэн ийм яриад байгаа штэ тийм ээ. Нөгөө нэг юу сүгзэн би вамбун онсумла сүгзэн дугуй шинши имбар наваа маянна тэр жуман даалн довролжийн мэгшила наваа
гагдуу мэвэчэр гэх гэдэг шүү дээ, гавга мэвэчэр гэх гэдэг юм тийм. За энийг дахин сайн ингээд тайван тогтоод сайхан бодоод ингээ харуул тийм хэцүү шээ. Энэ ингээ жоох ингээ юу гэх юм бэ те. Баг зэргийн толгой иргмээр байгаа боловч тийм хэцүү бол бас биш шүү тийм. Айхтар хэцүү бол биш бас биш ухаал гэж. За өнөөдөр тэгээд энэ үр завсарлуудаа тийм ээ. Она Симзамба Тадагис сүгзэн вонондо түшээсүү шатам шинаг. За энэ ахаад өөрсдөө тэгэхээр энийг бол дараа нь ингээ бүтэн оруулаад ингээ энэ сэдвээс өдрөөр бид нэг уншааг байгаа. За өнөөдөр энэ завсарлыг баярлалаа.